Bu çayı ben şimdi dörtlüyorum. Yok yok ne? За сайн байцгаана уу намайг үзэн суугаа өсвөр үеийн залуучууд та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Аа би жүжигчин Энрэл байна. За одоо энэ сүүлийн сонир хачин гэдэг юм бол би яг одоогор маш том уран бүтээлд оролцож байгаа. Аа тэр бол жүжиг кино биш жүжиг. Аа тэгэд ямар жүжиг вэ гэхээр Александр Дюма гэж зохиолжин шадар гурван цэрэг гэдэг жүжиг байгаа. Аа энэ зохиол маань өөрөө дэлхийн одоо сонгогдох зохиолуудын таанд ордог. Ерөнхийдөө шадар гурван цэрэг гэхэд нэгэн нийтийн төлөө нийт нэгний төлөө гэдэг тэр өрөөг нь бол хүн болгон мэднэ. Тэгээд ийм том уран бүтээлд бас оролцсон тоглож байгаа одоо маш их баяртай байгаа. Бас гүн дөгдлөлтэй байна. Чадахч нэгэрэг хичээж байна. Тэгээд яг одоо Констанция Бонаси гэдэг дүрд сонгогдоод ажиллаж байна. Одоо тоглогч жүжиг ер нь насны ангиллын хувьд хэнлүү хэлүү чиглэсэн байгаа вэ? Асуулт нь аягүй гоё юм аа. Яа тэгэхээр би ингэж бодоод байгаа байхгүй одоо ингээл шадар гурван цэрэг гэж тэгвэл одоо манай аав ээж хоёрын насны хүмүүс те нэлээд ахмад насны хүмүүс баг залуудаа номоор нь уншаад, романаар нь уншаад те би бидний танилцуулаад тэгэнгүүтээ ингээл те солилцож уншаад одоо тухайн үед тэр хүмүүсийн хувьд одоо шадар гурван цэрэг ч юм уу эсвэл уран зохиолын ном гэдэг бол угаасаа л бүр ингээд ертөнцийг харуулдаг те. Тэгээд одоо бидний хараа одоо олон ангид киноч гэдэг юм уу одоо Википедиа ч юм уу те барыг тэр шиг тийм нөлөө үзүүлдэг гэсэн хүн хоорондын харилцаа хайр дурлалын асуудал ч юм уу те. Ном бол ингээл бүхэл одоо тэр нийгмийн хувьд ингээд нэг тийм догтлооштай тийм ингээд сольж уншдаг зүйлнээс ингээд надад амар үлгэрийн санагддаг гэсэн аахгүй. Манай аав чэр өөртөө аяг их ном уншдаг гэсэн. Тийм болохоор ч тэр ном гоё штеп гэж хэлэнгүүт нэг тийм 7 дахь ангиас хойш би аяг дэлхийн сонгодог уран зохиолын номнуудыг ерөнхийдөө аяг сайн уншсан. Тэгээд тэгэнгүүт би бас ингээд нэг тэр номны соёлыг мэдээд те ямар гоё юм бэ гэд ингээд бодож байгаа аахгүй юм уу те. Тэр номнаас одоо ном гэдэг чинь өөрөө одоо ингээд бусдын амьдралыг айгүй дэлгэрэнгүй бичдэг шүү дээ. Яг ямар сэтгэл зүйн хөдлөлөө тэр текстийг тэр одоо тэгж хэллээ гэдэг ингээд хэлдэг байхгүй. Тэнгүүт яг нэг өөрөө амьдарч үзээгүй ч гэсэн бусдын амьдралыг те ингээд гаднаас нь харах боломж олддог байхгүй. Одоо кинон дээр одоо жишээ нь романы хурангуулсан байдаг те. Одоо те жүжигэн дээр ч гэсэн баг хэмжээгээр хурангуулч таараа. Зүгээр номон дээр болохоор бүх юм нэм дэлгэрэнгүй хавьийн сэтгэл зүйн байдал те ингээд хүнд ингээд дүрслэн харах дотроо төсөөлөх тийм мэдрэмжийг айгүй сайн өгдөг. Аа тэгээд тэрний гайхамшиг бол үнэхээр агуу гэж би боддیں۔ Ягаад ч юм намнаас асаа тэр намнаас би амьдралын ийм их ухаарсан, тэр намнаас би ийм ухаарсан гэдэг айгүй олон зүйл байдаг болохоор одоо үеийн хүмүүсүүдийг нам уншаасаа гэж айгүй хүсдэг. Магадгүй одоо ингээд шатар гурван цэрэг гэдэг ингүүд хүмүүсүүд те нэгэн нийтийн төлөө нийт нэгний төлөө гэдэг үгийг мэдж байгаа ч гэсэн яг юу гардаг вэ гэдээ мэдэхгүй байж болно шүү. Тэгээ манай жүжигийн үзээ те энэ яг юу болсон юм бол гэдээ дэлгэрүүлээд намын уншмаар санагдаж магадгүй. Тэгээ тийм учраас одоо энэ одоо аав ээжийн үеийг догтлуулж исэн, миний үеийг догтлуулж исэн энэ зохиол бас те магадгүй одоо үеийн залуучуудыг одоо өсөж яваа хүүхдүүдийг номон дурлуулах чинь билүү. Хэрвээ тэгээд номон дурлуулнаар одоо жишээ нь шадар гурван цэрэг гэд энэ зохиол өөрөө ерөнхийдөө амд нүхтийн үнэн сэтгэл те хайр дурлалд хандж байгаа хандлага гэх мэтчлэн тийм маш тийм том том сургалтын шин чанартай ойлгох тийм үнцгийг айгүй олон талаас нь харуулсан тийм зохиол юм шиг санагдав. Та өөрийнхөө талаар уншижсэн хамгийн хөвчөлтэй комент юу гэдэг вэ? Дүвтгсэн ч яаж болно. Ерөнхийдөө би айн баяртай байдаг. Яа тэгэхээр ямар нэгэн уран бүтээлд ордог. Тэгэл тухайн үед тэр одоо чинь уран бүтээлд үзэгчд хүрж эхлэх үед ингээл миний одоо сошиал аккаунтууд ингээл идэвхтэй хүмүүс ингээл урмын үг айгу хайрладаг. Тэгээ ерөнхийдөө бол ингээд нэг тийм бүр нэг ингээд те намайг ингээд нуулсан ч юм уу бүр амар сэтгэл өвтгсөн коммент нэг байдгүй. Тэгээд яг тийм юм нэг хэрдгүүл дээ. Гэтэ яг би ингээд хэлсэн чинь нэг тийм өчтөр илүү өчтөр нэг уншсан коммент санаанд орлоо. Тэгээ намайг тэгсэн бисэн залуу хүү юм байж айгу хөвшин шиг бие авч явдаг гэд тэгсэн байсан. Тэгээд одоо жоохон юм одоо юу гэмдэ жоохон юм
хөгшин хүн шиг би явж явдаг гэдэг хэмсэн. Тэгээ би тэрийг уншаад амар инээсэн л дээ. Яагаад гэхээр би чинь бас яг ингээд бодонгод бас тэр хүн залуухан харагдаж байна гэдэг чинь бас амар зүгээр л санагдсан. Одоо тий, одоо тэгээд яг залуухан харагдаж байна гэдэг бас өнцгтөө бас итгэхгүй байсан чинь хүмүүс хэлж гин дээрэс нь ингээд сонгогдож байгаа дүрнүүдэд бодохоор бас гайгүй ч юм уу гэж аяга бодоод байгаа. Тэрнээс л яг энэ жил чинь бас миний ингээд жил арж байгаа жил байгаа. Аа за тий. Гэр бүл найзуудаас өгжсэн хоч байдгүй. Нэг ганц л хоч байгаа даа. Энд манай аав ээж хоёр л намайг одоо гаран гаран л гэж дууддаг. Гаран гаран. Мартад санаад байд юм уу? Мартад санахгүй бүр тэр чигээр мартах. Би ер нь багасаа нэг тийм юм нэг одоо ингээд би ингээд текст цэжлэхтэй ч юм уу, бус юм ингээд цэжлэхтэй айгүй сайн боловч ингээд байж байгаа л. За ингээд гараад явлаа гэл гэрээсээ гараад явдаг хгүй. Тэгэхээр заавал уцаа ч юм уу, түлхүүрээ ч юм уу, эсвэл машины түлхүүр ч юм уу, ямар нэгэн цамцаа ч юм уу, эсвэл авч явах хэрэгтэй уудлаа тавьсан уудтай ямар ч юм уу дандаа ингээд мартдаг хгүй. Бага хахтаа болохоор кичээл рүү дандаа цөхгүй явчихдаг гэсэн. Тэгээд манай аав чаяра да өхөөрдөөд гэх юм уу чи бүр энэ нэр дээр нь хүн чинь ингээд орж гарч олно гэдэгт чи дандаа гардаг гэд. Тэгээд одоо намаа ингээд хаяа ингээд төрсөн гэртээ очиад ингээд юм ярьж байгаа. Тэгээд гараа явангуут ингээд цааш явахгүй ингээд коридорын тентэр хоёр энийгээ согсчихжээ гэж. Тэгээд эргээд орангуут аа чамаг одоо арай бүр тэр чигээрээ бүх юм мартахгүй гараа явсан байх та гэд гайхлаа штэ тэгдэг. Та биеийн аль хэсгүүдэд хамгийн их хартай вэ? Миний бодлоор бол би таны нүдэнд аягүй дуртай. Нөгөө яг нөгөө дөрүүдээс нь гэдэг ч юм уу яг нөгөө хонгорхон нэг юм эмхтээлэг нэг юм баярлаа тийм мэдрэмж өгдөг. Нэг тийм шүү дээ. Хүний сайн сайхныг олж хардаг нүд хамгийн гоё нүд хүний сайн сайхныг хилдэг. Одоо уруул хамгийн гоё уруул гэдэг шиг. Гэтэ надад бол нэг тийм байдал төр одоо тийм ингээд нэг юм сэтгэл төрдик ямар вэ гэхээр яг ингээд одоо миний нүд ч юм уу уруул ч юм уу хамар ч юм уу тий одоо ингээд яг ингээд толгой ч юм уу үс ч юм уу гэл ингээд яг ингээд тухай тухайд нь харуул яг тийм онцгой сатан юм байхгүй одоо нэг тийм бүр амар гоё юм бол байхгүй гэхдээ ингээд ингээд тийм нийлх хэрэг өвтөх аа тийм мэдрэмж төрүүлдэг тэгээд би ер нь ямар ч гэсэн бүх юмдаа л айгуу дуртай Танд ямар супер хүч чадалтай болох хүсэж байна юу? Яагаад? Ийм онцгой тийм хүч чадалтай болох боломж авил. Би ангаагчлалмаар байна. Ангаагч. Ахаа. Магадгүй би арай жоохон хідэн насаар залуухан байсан бол арай өөр юм байх байсан болов. Миний хүсэл мөрөөдөл биелээсээ ч юм уу. Гэтэ яг одоо ийм жоохон одоо хөгшин гэж ярихад нь хаашаа ч юм би бас залуу насны л хүн шүү дээ. Гэтэ одооны энэ өндөрлөгөөс хоёр хүүхдээ ээж болсны ар дээрээс ер нь өвчтэй зовлонтойгаа мөслөө амьд хэцүү санагддаг. Одоо нэг хүний аз жаргалтай байх хүсэл байснаас олон хүн аз жаргал өгч чаддах хүсэл ангаах чадвар болов уу гэж бодож байна. Яг одоо л бодлоо л доо. Та мөнгө юунд хамгийн их зарцуулдаг вэ? Яг үнэнээ л хөх. Аа яг үнэнээ л хэлэх юмстай. А ер нь бол хоол нь зарцуул. Аха. Тий. Яа тэгэхээр нөгөө нэг хоол идэх гэдэг чинь яг тийм амттай хоолоос гадна бас нөгөө хоол идэх гадуур цагийг өнгөрөөх гэдэг бол бас өөрөө цаанаа нэг тийм хүүхдүүдэд л нэг тийм дурсамж бүтээж байгаа юм шиг л тийм юм болоод байдаг юм шиг байна. Ерөнхийдөө тийм бүр амар тийм энэний тулд энийг хадгалаа тэрний тулд тэрийг хадгална гэсэн нэг тийм энэ бол бас гэхдээ даваа тал гэж би хэлэхгүй шүү энэ бол бас нэг сул тал. А гэхдээ ерөнхийдөө олдож байгаа завшаа олдвол зугаалч гал боломж олдвол нэг тийм ада найрлж гал гэх юм уу те хөөгддөг хоол мэлэн дараа тэнд нэгээр явчих гад ер нь тийм хандлага ихтэй таныг 1 жилийн хугацаагаар 15 настай өрөөдөнд буцаая за энэ хугацаанд юу хийж бүтээж амжуулмаар байна да би энэ дээр их анхаарах хэсэн болов уу жоохон өсөх моголттой жилүүд гэж ойлгоно штэ те тэр үед айгүй боломж алдвал бидний өвч тийм амар өндөр болгох витамин их байгаагүй л те гэхдээ ямар нэг аргаар өндөр болгох витамин уух байсан баг тэгээд А яг тэр насанд очих юм бол өө бурхан минь суумаал идэхгүй шүү гэж хэлэх байсан. Тэр жил би нэг 7-8 даагаар ингээд ахтай яг дөнгөж нэг суумоо гэд нэг юм байдаг штеп тий. Тэрийг манай ах хийдэг гэсэн. Аха. Тэгээд тэр бүтээгдэхүүн яг нэг туршилтын шатанд байж захтаа зарим тий дунд нь шахагддаг юм шахагдаагүй ч юм уу тий. Эсвэл ингээд амтын одоо сонирхож үзээд гаргацсан гихмэтчлэн тийм юм
Манайх таймер их бидгсэн. Багшуда мэддэг гараа бидгсэн хаа. Тэгээ би бүр ингээд нэг тийм хутгаж аваад тэр нэг тийм хоол биш тийч ингээд хайлахаараа ингээд жижиг юм болчихсон шүү дээ. Хоол биш хутгаж аваад зургт үзэл хөгжим сонсоод тэгж явах үедээ бол би амар тийм шийддэг гэсэн. Тэ бүр амар таргалж ирсэн санаж байна. Гэтэ бүр нөх амар ол юм өөрчлөх байха. Яг тэгэхэр хүүхтнээс угасаал тийм байдаг. Эмээ тэгэл дуртай үедээ унтаал дуртай үедээ хөгжим сонсоод гадуур зугаалал нэг зүтэйгээ уулзаал тэрийг илүү их идэвхжүүлэх хэлсэн болов уу. Тэрнээс бол одоо ингээ одоо тгий те одоо ийм сур юм уу гээл те ирээдүйн төлөө тэх юм алга. Таны сэтгэлийг хамгийн их дулаацуулж байсан тийм гурмын үг юу гэдэг вэ? Ата багшийн мань л үг юм да. Яг хоо аав хоёрын үг ч юм уу те ойр татна хүмүүсийн үг эсвэл одоо нөхөр минь надад хэлдэг үг хүүхдүүд маань надад хэлдэг үг бол мэдээж хамгийн дээр. Аа гэхдээ багшийн маань яг нэг үг намайг энэ урлагт ажиллахад ч юм уу те хаяа нэг жоохон яас эцэм би яг буруу байгаадах шиг байна гэж бодох мөчид намайг яг татдаг ч юм уу те надад амир мотивац өгдөг намайг өөрийгөө урамшуулахад нэмэр болдог нэг үг байдэн. Тэр нь болохоор чи ямар ч байсан ингээд тайзан дээр амар олон хүний дунд хордуулж исэн ч гэсэн хүний нүдийг татах чадвартай. Ягаад чи чамайг юу хийх бол гэж одоо хүмүүс сонирхож харах юм шиг тийм энергийг цацруулдаг гэж хэлж ирсэн. Өстой гоё байна тийм. Тийм тэгэхээр магадгүй би хүн болго над руу харж байгаа гэж одоо дотроо бодоод илүү сайн хийчихэд гэсэн үг. Одоо магадгүй олон хэсэгт орж байгаа та аа намайг хин сар гэж гол дүр тоглож байгаа нь л харж байгаа штеп гэд халтуурдах биш. Тэр үг ягаад чи надад алхам тутмын маань одоо хүмүүс харж байгаа тэгэхээр ямар нэгэн байдлаар одоо ингээм амьдралдаа ч гэсэн би сайнаар үлгэр дүүрэл бол чадахгүй байлаа гэхэд сараар ч гэсэн би бас үлгэр дүүрэл болбааргүй шүү дээ. Тэгэхээр бас нэг харж байгаа шүү гэсэн тийм дандаа нэг тийм яст зүг бас нэг тийм баримтлах хийчихдэг. Аа алдартнуудаас хинтээ хамтарч уран бүтээл хийхийг хүсдэг вэ? Монгол гадаад бас. Алин ч ажил. Яг одоо ингээд уран бүтээлч болгоно л өөр өөр ингэсэн давуу чанартай тий? Өөр ингэсэн давуу чанартай хүнлдэг уран бүтээлч бол зөндөө байгаа. Тэр гээд хэлхээсээ заа жарэ. Яг тэрнтэй л хамт уран бүтээл хийж үзэх юмсан гэж бодож байгаа хүн яг одоор л талхад орж ишгүй байна. Ягаад ч юм одоо аль орон бүтээлч дуу чин те жүжигчин гэл мэдээч амир мундаг мундаг уран бүтээлч Монголоор аюу их байгаа. Тэр юм болов гэл ингээд толгой яг одоо ингээд ачлаад байна л да. Гэтэ яг одоо ингээд би яг тэрнтэй л хамт уран бүтээл хиймээр байна гэсэн хүн бол яг одоогаар байхгүй л энэ. Гэтэ ер нь хүний амьдралч аюу сонин штэ. Ингээд аюу баялаг одоо жишээ нь шадаргуурын цэрэг гээд одоо энэ юун дээр одоо жүжигэн дээр жишээ нь одоо самдаа гээд залуу жүжигчин гэнг бэ юм байна гээд хоёр жүжигчин тоглож байгаа. Тэгээд бас одоо шинээр хамт ингээд тайзны уран бүтээл дээр ажиллаж үзэж байна. Дараа нь ямар уран бүтээл дээр ороод хинтээ танилцаад хинээс юу сураад явж байгааг таашгүй юм да. За магадгүй одоо энэ өмнөх дугаараас маань илүү ийм бодит амьдралыг үнээр нь харах гэдэг ч юм уу нэг ийм бодит ярилцлага бас юм шиг санагдлаа. Тэгээд за манай үзэгчдэд зориулж юм сэтгэлийн хасээ сайхан ярилцсан маш баярлаа. Тэгээд одоо таалагдчихж байгаа уран бүтээлд нь өндрөөс өндөр амжилт хүсье. Бас цаасаартын уран бүтээлд нь бүрэн амжилт хүсье. Баярлаа. Баярлаа. За би нэг юм хэлчих үү. Би одоо энэ үзэж байгаа өсөр үеийн хүүхдүүдэд одоо тий залуучуудтай хандаад бас нэг ганц хоёр үг хэлтийм гэж бодоод байна. Тэгээд ямарваа нэгэн байдлаа одоо ингээд нийгэм ингээ өөр болсон бидний баг наснаас одоогийн тий өсөр үеийн хүүхдүүд бас өөр магадгүй дэн жилийн дараа дахиад өөрчлөгдөн тий заавал нэг тийм хит одоо хүнийг даган дуурайх сквал хит хүний амьдралд одоо тий одоо ингээд хараад ямар гоё юм би ч гэсэн юм болыг гэж даган дуурайхасаа илүү өөрийгөө талин тараарэ гэж бас хэлмээр байна. Чи бол бурхны цар ганц бүтээл. Тэгээд бус хүмүүсийн чаддаг юм их чи чаддгүй байлаа гэхэд чамд зориулсан нэг тийм чаддаг юм заавал байгаа.
зүгээр л өөрийгөө чагна, өөрөөрөө бай, тэгжиж чи тэр өөрийнхөө дотор байгаа тэр хийж бүтээх юм аа өөрөө нээж илрүүлнэ. Тэгээд өөрийгөө бичи одоо шүү, одоо чиний байгаа насн дээр одоо ингээд харахад чи ингээд өөртөө таалагдахгүй байгаа ч гэсэн яадаг ч үсэн 5 жилийн дараа чи одоо байгаа өөрийнхөө төрхийн зургийг харахаар чи бүр хамгийн их хөөрхөн чи өөртөө санагдана. Тэгэхээр яг одоо байгаа өөрийгөө хайрлаад одоо өөрт чинь заягдсан зан чанар би хаа те тэр үзэл бодолтой үнэн ч байгаарэ. Тэгээд өөрийгөө бүхнээс нэгдүгээр тавьж байгаарэ. Хичээлмээр. За маш их баярлаа. Бид нарт үнэтэй цагаа зарцуулсанд бүр их баярлаа. За уран бүтээлэн зөндөө амжилт хүсье. Баяр таа. Баяр таа.